сайн байцгаана уу? Төвшөөгийн подкаст эхэлж байна. За төвшөөгийн подкаст дотроо ирчүүд гэсэн одоо хэсэгтэй болсон гэдгийг бол манай ирчүүд бол мэдсэн. За дээрэс нь бол бүсгүйчүүд маань бас сайн мэдсэн байгаа. За тэгээд одоо бид нар юу хийх гэж байна вэ гэхлээр бол манай ирчүүд гэсэн энэ булан маань бол нэг уламжил ёстой байгаа. Тэр нь болохоор өнгөрсөн бидний ярьсан сэдвийн дагуу одоо тийм ямар ямар хүмүүс комент бичсэн байна. Ер нь хэр одоо юу үзүүлсэн байна тийм. Тэрийг бид нар ингээд YouTube хуудасаар нь Facebook хуудасаар нь хардаг байгаа. За тэгвэл шууд YouTube хуудасаас нь эхэлэх юм манай Америкас орж байгаа очроогоос эхлээд. За тийгээ. За энэ YouTube дээр болохоор Өвөн Эрдэнэ Батбаяр гээд бичсэн их урт комент байна. За. Тэгээд хамгийн их лайктай. Тэгэд энэ дээр ингэж маш өргөн сэдв учраас гурвуулангийнхын зөв юм шиг дурсамжтай байх нийгэм шиг гих мэт та гурвын подкастыг сонсдог эмгтэй хүн бодлоо хэлэхэд зөв сайн эцэг их гэдэг нь хүүхэдтэй дарамттай биш дарамттай гэж юу хэлээд байна вэ гэхээр би чиний төлөө ажиллаж байна. Би чиний төлөө нойр хойлгүй явж байна. Хүүхэдтэй хилдэггүй ер нь яагаад тэрийгээ заавал хүүхэдтэй хилнэ гэж гээд. Хүүхдийнхээ төлөө явах ёстой бидтэй. Байгалийнхаа зүй тогтлоор нэгдүгээр юм байна. Хоёр хүүхдийнхээ хүүхэд насыг үнэхээр хайрлах хэрэгтэй. Өөрөө том хүн байж хүүхэд нь өөршгөн байх ёстой юм шиг тэр хүн шиг амьдралыг туулж ирсэн юм шиг санаж харьцахгүй байх гэх мэт үнэхээр төвшөө ахын хилдэг зүв байхгүй юу? Үүрэг хариуцлага ухамсарлах хинч чамайг хүүхэдтэй болоодох гэж хүчлээгүй. Нэгэнт л хүүхэдтэй болсон чи тэр хүний аав эсвэл ээж гэдгээ ойлго, нийгэмшүүлэх ёстой ч гэсэн гэр бүл ч гэсэн бас микро нийгэм байгаа шүү дээ. Тэр микро нийгмэл зөв үлгэр дуурайлтай болгочихсон байхад макро нийгэмд ороод зөв байх гэж бодож байна гэж. Зээ. Ерөнхийдөө бид гурвын бас хэлэх гээд байгаа санааг бас ойлгоод те яг бас хэлсэн байх те өөрийнхөө өнцгөөс. Тэг. Хамгийн гол нь бид нар тэн дээр чинь зөв эцэг их байх гэж ямар хүн байх вэ гэж ярилцсан байгаа. Тэн дээр бас өөрийнхөө бодлыг сайхан хэлсэн байна. Баярлаа гэдгийг хэлмээр байна. За, Facebook-ээр сонь сайх юм юу болж вэ? Төвшөө. За, Facebook дээр нэлийн зөөхөн комент байна. Энэ дотор энэ гал Батбаяр гал бодрах гэдэг залуугийн комент. Бай, сайн байна уу залуусаа? Подкастууд их гоё явагдаж байна. Аа гэхдээ нэг анхаарах зүйл байх шиг байна. Энэ юу вэ гэхээр энэ подкастны хэмжээ юм аа. Ихэнх подкастууд 1 гигабайт гарн хэмжээтэй байх юм. Видео контент чиг. За тэгээд дата асаагаад үзээд байхаар 1 те дата дуусчих гээд 2 те аа 1-т дата дуусчих гээд 2-т утасны цэник дуусчих гээд зовлонтой юм аа. Татаж аваад сонсхий хэр интернетийн хурдаасаа хамаараа татах гэж боо юм болох юм. Уулын аудил юм чинь энэ асуудлыг шийдэх боломжтой болов уу гэж бодох юм аа. За тэгээд амжилт залуусаа гэнэ. Энэ бас л бодмор юм байна тий. Энийг одоо яаж шийддэг юм бага? Үгүй би энэ залуу YouTube-аар үзэж байгаа бол тий. YouTube-аар үзэж байгаа бол тэр дата нь мэдээж үгүй штэ. Тэгээд SoundCloud юм уу эсвэл нөгөө iTunes-ээр сонсох юм бол илүү тий? Гайгүй. Боломжтой. Яг үндэ яг өнөөдөр би ажиглаад ажиглаад гэсэн чинь тэр нөө iPhone-ы нэг юу подкаст гэдэг нэг юм application байдаг шв. Тэрүгээр би 1 цаг подкаст сонссон чинь 2% цэник гүйсэн байлгүй. Тий. Тий. Тэр айгүй баггүй юм билээ шв. Тий. Тий. Тэгж байгаа би хүүрүүгээ залгаад минут төрөхгүй ярахад 2% цэник гүйчихлээ шв. Тэр одоо их цэнэг нь л айгүй зүгээр л юм байл тэр подкаст чи айгүй баг цэнэг ороод байгаа шүү дээ. Тий, тэгэхээр энэ подкастд зориулсан энэ аппуудаар нь дамжуулж подкаст сонсох юм бол цэнэгэнд ч тэр интернетэнд ч тэр ер нь олоод их боломж юм. Тэг хүмүүс иймэрхүү юм айгүй их асууж орж ирд юм а. Тэгээд ууг нь бол ингээд яг энэ үнийний цаана юу харагдаад байна вэ гэхээр манай монголчуудын нэг бэлэнчлэх сэтгэлгээ те ууг нь энийг ингээд компьютер дээр Google дээр маяг л бичгэд бро маш олон төрлөөр ингээл гаргаад иртдээ шүү дээ. Уувг нь бол манайхан чи сайн асуун л та. Одоо яг биелэнчлэх гэдэг юм уу юу гэдэг юм асуун сайн асуун. За тэгээ заримдаа бүр ингээл
бүр сонин сонин юм асна. За тэрний дараа ярья. Бас нэг ийм залуу бичсэн байсан ш. Та гур подкастаа ингээд нэг юу яачаач ингээд тусад нь дугаарлаад тусад нь ингээд салгаад яваач гэдэг нэг санаа гаргачихс тоёрт юу гэж бодогдож байна. Яа гэсэн үг лээ. Одоо чи төвшөө подкаст гэд яваад байгаа штэ. Дугаарлаад тэрнээсээ жоохон салгаад өгөөч хэл гэдэг санаа гаргаж өгч лээ. Тэр их чи ийн ши. За за тэгвэл тэрийг тэгж яагаад болгоё те. За. Тэ чил чил найр. За өнөөдөр нэг ийм сонир бас нэг нэг ийм сони юм ярмаар санагдсан юм а. Миний бодлоор би өөрөө хэлчүүд яаж тооч юу гэж бодогч. Болно болно. Хамаагүй. Би өнөөдөр юм асуухаас илүүтэйгээр өнгөрсөн 14 хоногийн дотор мэдэж авсан нэг сони юмыг тооёртой ярилцаж бас энэ талаар нэг хуваалцмаар санагдаж байна. Тэгээ энэ мэдэж авсан зүйл дээр тооёрыг санал нэгтгүү аль эсвэл бас өөрсдийн байр суурь бас илэрхийлэхүү гэдгийг бас тооёроос сонсмоор байна. А тэгээ бас энийг сонсож байгаа усудаас бас сэтгэгдэл бас үлдээгэрэй гэдгийг мэдмээр байна. За тэгэхээр энд би одоо 5 жил одоо 5 гаруй жилэндээ амьдарч байна уу та шивээдэд те. Тэгэхээр ингээд энэ нийгмийн байдлыг харахаар яг үндэ дундаж давхрууг болвол эдний шивээдийн энэ хүн амийг болвол дийлэнхийн эзэлж байгаа юм. За тэгээд дундаж давхраг хүмүүсээ нийт хүн амаа дундаж давхрагын одоо орлоготой, цалинтай, дундаж давхрагын амьдралтай болгохын тулд эднийхэн энэ засаг төрөнч гэсэн аюул их тийм бодлого хэрэгжүүлдэг юм байлээ. Тэгээд дундаж давхраг дийлэнх байх юм бол тэн дээр эрүүл нийгэм зөв орчин байна гэж үздэгэлж юм байлээ л дээ эднийхэн өөрсдөө. За тэгээд энэ дундаж давхаргын ер нь яг юу хийдэм бэ? Инээтэр гэсэн чинь ерөнхийдөө бол ингээд нэг ажиллаа л ингээд одоо ингээд одоо жишээ нь цэвэрлэгч хийж байгаа бол тэнд насаараа цэвэрлэгч хийж байгаа хүн байна. За ерөөсөө л анхнаасаа л тэр ажилд орол тэр ажиллаа л сувлэгч ивэл сувлэгчаа л хийсээр байгаа л тэтгэвртэй гарддаг. А нэг ажиллаад бариад авсан бол тэрийгэл хийдэг өөр тэрүүгээрээ одоо ахи одоо ингээ те өөр ажил сольж үзээч гэдэг юм уу тийм бодол бол яг үндэ шивээд усуудад байдгүй юм байна. Тэг яг хөтэм дундаж иймэрхүү нэг юм одоо цалингийн доод юуг авдаг ч гэсэн ингээл насаараа амьдраад ингээд болоод байх тийм нөхцөл болцоог бүрдүүлсэн байгаа юм л да нэг талаас. А тэгээ энийг би ингээд судлаад ирсэн чи энэ яг нөгөө л боловсралтайгаа холбоотой болоод ирчихсэн. Одоо ингээд та нар хин Австрид байгаа манай төвшөөч мэдж байгаа хин очроч мэдж байгаа одоо ингээд 10 жилийн хүүхдүүдийн нарахаар ингээд нөө бидний 10 жил шахдаг шиг амар тийм шахахгүй байгааз хичээлүүд нь ингээд нэг айсаар нь явуулаа те хүүхдүүдийг тоглуулаа тэгэл юм сургаал. За тэгэнгүүтээ нэг жоохон ахлах ангир эднийх болохоор яг тэгдэм билээ. Ахлах ангируу нь хүүхдүүд ингээд бага насны ахлах ангиар нь явуулангуут нь өгтөл нь амар хичээлээр балбал. За тэнгүүтээ дээрэс нь дахиад их сургуульд оронгот хичээлээр балбунг нөгөө багаасаа ингээд нэг тоглоом тоглоод ингээд хичээл үзцэг хүүхдүүд чинь ингээд тэр амир хүнд хичээл үзхийг хүсдэггүй юм байна. Тэнгүүтээ өөрт олцсон нэг те заавал тэр ном уншаад тийх шаардлагагүйгээр өөрт олцсон нэг боломжийн цалинтай ажиллаад хийх юм бол тэрүүгээрэл ингээд явсараад энэ давхаргын ингээд илүү их бүтээдэгэл юм байлээ л дээ. А манай Монгол яадаг вэ гэхээр ингээд бүр багаас нь эхлээ хичээлээр балбаад балбаал а тэнгүүтээ хичээлж яхад нь хичээл нь ордог байхад нь өрсөлдүүлээд нэгнээсээ давж гарах ёстой гэдэг тэр ухагтгууныг бүр ингээ багаас нь эхлээ сэтгхүүд нь суулгасаар агаад нөгөө хэд чинь ажил дээр гарan гутал заавал нэг дараг болох ёстой. Заавал нэг одоо тэ альбан тушаал ахих ёстой. Би дээшэл явах ёстой гэдэг нэг тийм бүр нэг юм хар багын нэг тийм бодол суудсан байдаг юм шиг байна. Тэнгүү чи нөгөө манай Монголд нөгөө нэг жолооч нар хийх нөгөө нэг одоо юу гэдэг нөгөө нэг дундаж давхаргыг бүтээх ажилчин ангийг тийм усуд байхгүй дийлийнх нь дараг болох гэсэн яг үхэр амар лаглаг боловсрал эзэмшсэн учраас би дараг л болох ёстой гэсэн нөгөө нэг тийм дараг руу зүтгэсэн тийм хүмүүс нилэн гараад ирээд байгаа юм шиг надад санагдсан. Энэ тал дээр та хоёр юу гэж бодож байна? Би ойлгомжтой ярьсан уу? Ойлгомжгүй ярьчихв. Ойлгосон, ойлгосон. Ярьсан, ярьсан. Наа чи юу анал та? Би яагаад олж харлаа би? Вэ? Э, наа чи юу анал? Ингэтгэл юм байна л да. Энд бол одоо хүүхдүүдийн юунд нь сургалтын систем одоо 10 жилээс нэг гэдэг юм уу? Эхлүүлэл
бүгдийг ингээд сайхан шийдчихдэг юм байна л да. Дөрөвдүгээр ингээд өгсөд одоо шинэ манай хүү гимназад сурж байгаа байхгүй юу? Гимназад сурж байгаа хүмүүс нь цаашаа явах юм бол академик боловсрол эзэмшнэ. Энэ нөгөө нэг дээд боловсрол эзэмшнэ гэсэн үг. Энэ нь бол яг нөгөө ном эрдэмтэн хөөгд явна гэсэн үг. Аа тэгэхгүй дөрөвдүгээр ингээд өгсөд сурлага жоох юм уу таа ч юм уу эсвэл бол нөгөө нэг юм жоох сонирхолгүй хүүхдүүд нь цаашаа зүгээр энгийн дунд сургууль сураад явчихын. Тэгээд тэр нь цаашаа мэрэгч ажилчин анги болдог. Одоо 8 төгсчөөд мэрэгчний сургуульд ордог гэсэн үг. Нэгдүгээр нь ингээд багаас нь шууд салгачдаг юм байна. Өөрснийх нь яг юугаар одоо эцэг их нь одоо академик боловсрол олохыг хүсэж гин үү хүсэхгүй юу гэдэг бол одоо яг нэг чухал биш. А хүүхэд өөрөө хэр сонирхолтой байна гэдэг нь чухал болчих жоох байхгүй. Дөрөө төгсөөл хүүхэд өөрөө хэ чихийг гаргаж шийн гэсэн үг гэлжил ойлгож болох юм байна. Тэгэд сурлагын муу хүүхдийг тэгж хүчлэхгүй. Заавал чи сурах ёстой цаашаа гэл тээ. Тий. Тийм байхгүй. Тэгээ сонголтоо яг л ямар ч байсан нөгөө 10 жил төгсөх ёстой болохоор энгийн сургуулаа төгсчөнгөө мэрэгжлийн сургуульд ороод хоёрдугаар гэх юм бол энд их гоё боломж нь байх шиг байна. Одоо хүүхдүүд мэрэгжлийн сургууль сурж байгаа тэргээр нөгөө нэг одоо татлаг хийдэг. Ямар нэгэн байгууллагад одоо жишээ нь зочдлуудын мэрэгжлээ сурж байгаа бол одоо миний мэддэг нэг австр зочдлууд байдаг аахгүй нэг эмгэний хувийн зочдлууд. Тэнд одоо нөр ресепшнүүд нь хоёр хүүхэн байсан. Хоёулаа нь сургууль сурж байхдаа дадлаг хийж байсан. Нэг нь сургуулаа төгсөөд тэнд одоо ажиллаад үлдчихэж байгаа. Нөгөөх нь болохоор цаашаа яваад өгч өөр юунд орно гэдэг. Гэх мэтлээ юм боломж байж байгаа аахгүй. Дадлаг хийж хагаад өөрөө сайн байх юм бол ажлын байр нь бэлэн болчихж байгаа аахгүй. Тэгээд хамгийн гол нь тэр нөгөө зах зээл нь их байна. Ажилчин ангийн зах зээл. Гуравдугаар гэх юм бол эдгээр ажилчин анги хийгээд хангалттай амьдарч болж байна. Тийм. Заавал нөгөө нэг дээд боловсрал олоо л тий. Дараг олоо л өчнөө мянгаар нь салинж гэх юм байхгүй. Яг маш сайн гагнуурчин одоо шинэ 3000 орны цалин авдаг ч юм уу тийм ээ. Эхлэлийн юм. Одоо нэг тийм маягтай ч юм жишээлдээ зүр би яг нарийн мэдэхгүй байна. Гих мэтчлээ. Эсвэл бол би зөөх чигээд явхад бараг 2000 руу дөхүүлч ч юм уу тий. Яг тэр чинь нөгөө нэг мэрэгжлийн зөвшөөрч байгаа байхгүй юу? Сургуульд нь сурцсан. Тэгэд би амьдралаа аваад явах 100% боломжтой болчихж байгаа байхгүй юу? Цалин нь 2000 руу дөхч чинь хүнтэй суугаад хүүхэд гаргах юм бол хүүхэдд нь усаас мөнгө өгнө. Авструсын иргэнт ч юм уу тий. Тэгэд хүүхэдтэй хүмүүст нөгөө нэг тусламж өгнө усаас. Тэр нь болохоор түрээсийн хямдхан байр үгэн. Одоо жишээ нь зах зээл дээр 3 өрөө за ойролцоогоор л ярьж байгаа юм. Би яг таг мэдэхгүй заа. 3 өрөө 70 м квадрат байр зах зээлийн үн нэг 800 евро гэхэд улсын ус өөрөө байртай тэр байрнуудаа 500 евро ч юм уу 400 еврогоор төрөсөлчдөг хөх гэх юм хүмүүс. Улсаас тусламж өгч яах гэсэн үг шүү дээ. Тийм байх. Тэгээд хүүхэд гаргах юм бол гаргасан хүүхдийн тоогоор 18 хүртэл мөнгө өгнө. Тэгээд ингэнгүүт нөгөө нэг тэр хүмүүсийн амьдрал нь нөгөө нэг орлого нь хамаагүй их болчихж байгаа байхгүй. Ганцхан цалингаас гадна. Тийм болохоор нөгөө нэг хүний сэтгэл хангалуун байдал бас их болчихно шүү дээ. Заавал өөрийгөө ингээд зовоогоод тий дээд боловсрол эзэмшээд энэ дээд боловсрол эзэмс гарахд бол одоо зүгээр нөгөө нэг дундаж ажилчин ангиас илүү их өрсөлдөөн байж байгаа байхгүй. Би одоо 3 4 хилтэй ч юм уу байлаа гэхэд үндэл хангалтгүй болчихж байгаа байхгүй. Доороо 5. Яг тэгвэл энэ нөгөө гадаадууд маш их байж байна. Их орондоо нөгөө өөрснийх нь унгын жишээ нь Испани хэлтэй үг чинь унгын Испани хэлтэй. Их орондоо англи хэл сурцсан, энэ дээр герман хэл сурцсан. Тэгээд дээрэс нь дахиад тэр хүн өөр ямар хэлтэй ч байдгийг Франц хэлтэй ч юм уу ингэнгууд нөгөө тэр нь илүү олон болоод ирэнгууд нь тав тал болоод явчихж байгаа байхгүй. Тэгэхээр би төвшөөгийн ярьдагтаа бол ер нь санал нэг байна. Энд бол ер нь тэгж явдгийн юм шиг байлээ. Багаас нь ингээд ажилчин анги дээд боловсролтой хүмүүсийн одоо ингээд хуваагаад тэгэхгүй нөө нэг одоо бидний хувьд болохоор нөгөө нэг дээд сургууль төгссөн болохоор ажилчин анги хийхгүй гэдэг тийм бодолтой байдаг ч юм уу тийм ээ ихэнх нь. Тэгэнгүүтээ одоо нөгөө нэг юм яриад дээд
дээд боловсролтой, дээд сургуулийн дипломтой цэвэрлэгч хийж ийн гэдэг нэг юм гас ингээ. Тэнгүү чинь нөгөө нэг үнэхээр дээд боловсролтой сэхэтэн гаралтай усууд нь үртэл ингээ тэр боловсрол нь ямар төвшөнд очиж ийн үү гэдэг ингээ. Ингээд нэг юм ялгаанууд гарч ирээд байгаа. Тэр нэг бодлын бас би ингэж бодоод байна л да. Нөгөө нэг дээд боловсролтой зэрэг чинь одоо нөгөө яг насан дурдсан ажиллах хүч чинь ихэнх нь дээд сургуульд өгсөн байгаа байхгүй яаж хийж байгаа. Тэгээд нөгөө яг мэрэгчлэр ажиллах гэхээр манай чинь тийм боломж байхгүй. Маш олон залуучууд ямар ч хамаагүй мэрэгжилтэн байж ийж маркетинг менежер, Монголоор дөрөв маркетинг менежер биш хамгийн наацхан. Хууль хүнч байсан хамаагүй маркетинг менежер, эдийн засагч хамаагүй маркетинг менежер. Яг үгүй дээ нөгөө салбартаа багтаж чадахгүй. Тэ. Одоо нөгөө бодвол яг эрэлт нийлүүлэлтийн мэдэхгүй л байна л да. Би зүгээр бодохдоо л тэгэж боддгийн яг байгаа ажлын байрнаас арай л илүү боловсон хүч байгаа юм болов. Сүүлийн үед нөгөө нэг дээд сургуулийн боловсрал гэдэг юм чинь бизнес болцсон. Тэгээд баруун солгоогүй төгсгөл 4 жил бид нар яг үүндээ урсаал төгсчихдөг шүү дээ. Нэг орцсон болов төлбөрөөл төлчих юм болов яаж хийж байгаа л тэгэл төгсдөг үстэй ямар ч хамаагүй байдлаар. А би одоо яг өөр төрөө ингэж бодож ярихаар миний мэрэгжлийн маань аав ээжээр сонгож өгсөн байгаа байхгүй юу? Тэгэхээр ээж намайг бүр багасаа баг багт нь л миний хүү том болоод Билл Гейтс шиг мондөг бизнесмен болно гэж өсөгдөг байсан байгаа байхгүй юу? Тэгээ би тэр жоохноос л нөгөө Билл Гейтс гэж ямар хүн байдаг яа гэдгийг бизнес гэж ирсээр юм байгаад нөгөө мэрэгчл сонгосон дөнгөж ээж яг тэрэн дээр нь дөрөвлөл за хятад руу яв бизнесийн сургуульд яв олон улсын худалдаа сургууль явуулчих юм байхгүй юу? А энд болохоор өөр ээж аав нар те. Ерөөсөө тэр хүүхдийг юу сонирхож байна, ямар хоббитэй байна, тэрнийхэн дагуу мэрэгжлийн өөрөөр нь сонгуулдаг. Тэ мэ? А хоёрдугаар дэх юм бол одоо энэ сүрхийн энэ шар одоо мундаг бизнесмен аавууд яадаг вэ гэхээр ерөөсөө үе залхамжилсан бизнес гэж байдаг юм байна л да. Америкт ямар бизнес амжилттай өвж нөх ерөөсөө 100 жилийн төвдөө 3 юм уу 4 үеэрээ эхэлж байгаа тэр бизнес хамгийн амжилттай явдаг. Тэгэхээр яг л одоо тэгжэл санагчил дээр яг хүүхдийг өөрөөр нь ингэж юу яах юм бол хоббигоор нь мэрэгжлийн сонгуулах юм бол тэр хүүхэд хүссэн ажлаа хийгээд явах бүрэн боломжтой болох. Тэгэхгүй ээж ав зүгээр нэг за зэр нойрын 5 жилд эдийн засагч юу гайгүй байх ч юм уу уул урхаж гайхам за энүүгээр ингээд явуулчих гээд тэгэл баах нөгөө уул урхаагаар төгссөн залуучууд охтууд те хуульчаар төгссөн эдийн засагч олон улсын харилцаагаар төгссөн хүмүүс байгаад байгаа юм санагдаад байна. Аа. Тэ. За за тийм юм байна. Яг дөрөвний нөгөө төвшөөгийн хилдгэр бас энэ нөгөө аа одоо энэ нөгөө ажиллах юугээ бодож ийж бид нар бас энэ боловсон хүчнийхээ одоо энэ квотыг сургуулиуд маань бас гаргах хэрэгтэй. Тэгэхгүй бол зөвхөн мөнгөө бодоод гаргадах юм бол нихэл сайхан том том дипломтой тий лаг лаг том том мэрэгчлэлтэй усуд сонин сонин ажил хийгээл яваад тий эцэттэй нөгөө улаан зангаа зүудгээл асуудал үүсэх гээд юм л да тий. Би урд нь бас нөө найзуудтай байнга хилдэг байсан байхгүй. Тэгээ маа найзууд аюу намайг юу ч хүлээж авдаггүй. Яадаг байсан гэхээр талхчны хүүхэд талхчин байх хэвээр. Малчны хүүхэд малчин байх хэвээр тий. Бизнесмени хүүхэд бизнесмен байх хэвээр. Улс төрчийн хүүхэд байх хэвээр гэж ярьдаг байсан байхгүй. Тэгэхээр ер нь бол тэнд тэгчнээ яахгүйс энд бол яг тэрний яг боддоор би болоод байгаа байхгүй. Яг л одоо юу гэдгийг одоо ингээд улс төрчийн хүүхэд нь улс төрч байгаад байгаа тий. Тэгэл бизнесмени хүүхд нь үртэл яг бизнесмен болоод байгаа юм санагдав. Тэр үнэн байж магадгүй. Одоо шинэ талхчны хүүхэд хэд нөгөө багаса өссөн орчны тим тэгэхээр чи нөгөө нэг хамгийн гол нь тэр юмд хайртай байхгүй бүр сэтгэл зүрхнээсээ. Тий. Багаса ээж авдаа. Бүр нөгөө нэг багаса ээж авдаа туслаа. Тэр нөгөө амьдралд нь ямар хэрэгтэй вэ? Яг мэрэгсэн хүмүүс гэж хэлэх гээд юм л да би. Бүр багаса нөгөө одоо нөгөө яс цусны дайчин хүн гэж байдаг ш нэг тийм тэрэн шиг нэ тэ бүр багасаал талхчин болцсон тэрдэндээ хайртай энэ л одоо миний хийх юм тэ одоо ганцхан мөнгө болох гэж биш би л талхаа хийхгүй болвол одоо бусад хүмүүс өлсөн ч гэдэг юм уу тэрийг дагаад тэр чинь нөгөө нэг үе дамжсан бизнес үе дамжсан хэрэглэгч байдаг юм бас байгаад ах шиг байна л да тий жишээ нь Өөрчлөл. Жишээ нь би нэг вино хийдэг нэг хүнтэй ажиллаж ирсэн очиж юмд нь туслаад тэгсэн чинь тэр хоёр үеэрээ билүү
вино хийсэн тийм хүмүүс байсан. Тийм. Тэр хүүхэд нэгээ тэр баг 40 гарцсан хүн шүү дээ. Тэр замбрааг баян юм шиг үлээ. Жил 7000 тонн вино үлд. Уга 7000 литр вино шил вино үлдвэрлэдэг гэсэн баг шүү. Аа. Тий. А тий би ахда ярьж байгаа л нөгөө нэг тэр савагдтал асахгүй. Энийг одоо ингээд иш тийш нь экспортлоод ингэж яаж болдго юм уу? Наарай жоох илүү их ашиг олно шттэ мөн шттэ. Чи тийм үү те? Тэгэхэд эдгэрийн бас нэг ийм юм байна. Тэгэхэд тэр хүн дэж тийм боломжтой, ихэр хийх боломжтой. Гэхдээ миний 7000 надад хангалттай гэж байгаа хөөхгүй миний амьдрал. Надад илүү өөр юм стресс хэрэггүй гэж хэлж байгаа шттэ. Хийх боломжтой. Гэхдээ илүү стресс хэрэггүй. Яг энэ миний юм амьдралын хэмнэлд яг болж юм гэж байгаа хөөхгүй. 7000 шил вино амьдралд нь яг хангалттай үрлцдэг. А тийм шонцдөг. Тий. Өөрөө нөгөө илүү нөгөө мөнгөний төлөө их явчих юм бол стресстэй гэдэг. Тий. Тэгээд бизнес нь хангалттай байж идэг. Хамгийн гол нь нөгөө нэг авах хүмүүс нь бэлэн байж идэг. Би нэг найзтайгаа тэднийд ажиллаад байж хахад нэг хүн ирээл нэг авдар вино аваад явчихж байгаа шүү. Зүгээр л машинтай тэр нэг энгийн хүн. Тий. Тийм юм бий гэм байлээ нөгөө хүн болгон мэддэг болсон нөгөө олон үеэрээ хийсний юу л бахал та үр дүн бахал та тий аав ээжээс нь авдаг байжгаад хүүхдүүд нь одоо тэднийх нь хоолны газар таа тэгээд тэнд нь нэрэл одоо тэдний виног уудаг европ юм бас олон улсууд өөр улсуудаас ч гэсэн ирдэг гинэ яг вин биш винэс жоохон гадна баггүй а тэгэхэд өөр улсуудаас тэдний виног уух гэж энтэр ирдэг гэж шүү хүмүүс одоо тийм юу хөвд одоо нэг жоохон алдартай болсон гэх юм уу тэрний тэр цагаан вино амар гоё вино байсан аа би бол нэг вино минь уугаад идгүүлдэ зүгээр цэрийг би ингээл мана вино гэл өгсөн тэгээд уугаад үтсэн чинь тэр амар гоё нөх ундаач юм шиг нэх гоё юм билээ арай л өөр сорттэй тэгэл тий одоо яад гэх нөгөө яг нөгөө нийтийн худалдаанд дэлгүүрүүдэд байдгаас шал өөр юм билээ Тэгэл би бодож исэн. Ингээд ийм ингээд вино мино мэдхгүй над шиг хүмүүс нэг ундааш гоё юм байна гэж ингэж ууж яхад одоо тийм мэддэг хүмүүс нь бол тэрч балардаг байлгүй. Тэ? Ооо. За зок. Манай энэ хиний вино гоё л гэдэг л. За миний хувьд бол би өөрийнхөө юу за цаг хугацааг бол ингээд ашиглалаа. Ийм зүгээр асуухгүй зүгээр тоёр санал бодлыг сонсъё гэж бодсон юм. Тий. За Ата дараагийнхын төвшөөгөөс явах уу, очроогоос явах уу? Юу гэж бодож байна? Да, би явуулчих чи дөө. За. Надад нэг ийм юм байна. Гуулаа яг байгаа гурван улсынхаа тухай л ярий. Яг энэ гурван улсад ямар байдаг талаар. Аа, автомын түгшрлийн талаар. Түгшрэл байна уу? Байвал ер нь яаж зохицуулж ийн? Одоо яг бидтрийн байгаа улсуудад замын хөдөлгөөнд хүмүүс яаж оролцдог юм байна? Би бол очроо гэх сайн мэднэ гэж бодож байна. Төвшөөгч ялгаагүй л мэднэ гэж бодож байна. Яг л төвшөө үед яг л адилхан нийтийн тээвэр байнгын хэрэгэлдэг учраас бүх юм нөгөө цаг минутаараа ингэж явдаг болохоор тийм. Тэгэхээр одоо энэ талаар тоо ермийн санал бодлоо хуваалцсан уу? За очроогоос эхлэе да. Очроо чи одоо жиг Одоо өдөр болгоо яг зам дээр явж байгаа хүний хувьд. Өдрийн 12 цаг машин барьж байгаа хүний хувьд. Тэ, ер нь ийм юм байгаа юм байл. Аа, хаач төгсрөл байгаа. Дээр би нэг нөгөө хотын дарга Батүлийн нэг юу сонсож байхад яг тийчсэн байхгүй. Ямар ч том хотод ямар ч төгжээ байгаа. Хамгийн гол нь соёлтой оролцуулж ухал гэдэг тийм ээ. Энд болохоор ийм л юм байл л да. 1920 онд одоо юу гэдэг манах тусаар тогтнолоо олох гэж тэнд ингээд сайхан байлдаа явж байхад яг одоо миний байгаа газар хурдны зам дээр хүмүүс машин барь явьсан байгаа байхгүй юу? Хурдны замтай байсан биз? Хурдны зам. Тэ, одоо энэ 101 гэх зам байдаг байхгүй юу? Энэ зам дээр машин барь явьжсэн хүмүүс байгаа байхгүй юу? Тэгээ яг тэрийгэ дагаад яг машин барих амар сойлцсон. А гаднаас хичнээн одоо иммигрантууд орж ирсэн ч гэсэн тэдэртээ бүгднийг нь ойлгоо зааж өгдөг те а ойлгохгүй байгаа нэгэнд нь торгуул гис нэг аамар юм байна бүр зүрхэнд нь ортол зөв баг намайг бүр цохиод авснаас илүү бүр ингээд нэрэ өдөржингөө ажиллаж байгаад тэр зүгээр нэг 2 секунд хүлээчих юм дээр өөрөөсөө олж тэнэгцсний дараа тэр олсон бүх мөнгөө тэр торгуулд өгчихөж байгаа хөө
Одоо ингээд л эдгэр чи амиг бол нэг stop sign гээд дөрөв юм юутай байгаад байгаа шүү дээ. Эхэлж ирсэн нь явдаг. Тэ эхэлж ирснээрээ явдаг. Тэгээ одоо хэрвээ уртлын зам чинь төгжээтэй байх юм бол чи тэрийг шууд нэвт гараад энэ хоёр талдаа ачаал үүсэх юм бол ерөөсөө амар торгуулна. Сайхан би нэг тэгж торгуулсан байхгүй юу? Тэгэл тэрнээс хойш зүгээр ингээд зүрх хөвгдвэл тэгэхээр ерөөсөө энэ хүмүүс ерөөсөө ойлгомжтой. Энэ бол одоо том хот төгжрэх нь ойлгомжтой. Ажил орж ин ажил тарж ин тэгэл ерөөсөө тайв. Хөдлөхгүй бол хөдлөхгүй. Аа та нар явчихлаа. Миний уртл яваагүй байна. Та нар явчихлаа гэж ингээд явуулчих. Тэр ерөөсөө нэг сигнал дараал би бинийга хараага хөөе хөөе гэсэн юм ерөөсөө байхгүй. Тэгэл айгу тайван байгаад байгаа. Аа төгжрч илвэ гэсэн шиг тийм л үүтэй. Тэгээ дээрэс нь зогсоол айгу багтай. А нэр хамгийн ганц хэлэх юм нийтийн тээвэр маш сайн. Тийм учраас хүмүүс нийтийн тээврээр үйлчлүүл чинь машинтай байх юм бол зардал их торгуул тэгэл одоо нөгөө юуны зогсоолын мөнгө төгрөг гихгүй зүгээр л сайхан автобусанд 2 доллараар төлөөл явчихдаг, метронд 2 доллараар төлөөл явчихдаг болохоор нэг айхтар бас ингээд яг төвчрэн л дээ амар төвчрэлт гэдэл ерөөсөй айгүй соёлтой. Аа. Тэгээд төвжөрчүүл таг зогсох уу? Зогсон. Сэгсэл цаашаашгүй цаашаашгүй. За хурдны зам дээр аваар гарвал тэгэл уурчлаа. Тэгэл ингээд өстой чи тайван тэгэл тэмцээ юм авахаа, юм номоо уншаал ингээд ерөөсөй сигнал даа хажуудлын нөгөө emergency юм уугаар ингээл тахгүй байх. Юу нэсээ тийм байх. Тэгэл за зугаса тэр хүм өргөлдсөн дараа нь одоо минийх ч яж болно шүү дээ тийм ээ. За за тэгэл ингээл байж. Тэрүүгээрэл нэг зөгцүүл. Тэрнээс цагдаа гэж байхгүй юм чинь. Хөөе одоо чи яв, одоо би яв. Хөөе ийм байхгүй. Юу нэсэл өөртөө гэрлэн гэрлэрээ stop sign-ийнхаа югаарэл явчих. Тийм ээ. Би одоо бас яг хинтээ очираатаа ижлэх юм байна л да. Би бас хаяа хаяа энд чинь бас машин түрээсэлж уннаа. Бас ийж тийшээ явах та тий. Аа тэгээд ингээл хажиглаад ахад яг үнэндээ замын цагдаа гэдэг шивэдийн замын цагдаа гэж ямар цагдаа гэдэг би одоо энд байхдаа нэг ч харсангүй. Аа Монголд бол замын цагдааг бол би бараг 10 минутын дотор уулзвар болгон дээр харах бах тий. Ялгаануудын би хэлээ л да Монголтойгоо харьцуулаад тий. А тэгэд бас нэг ийм айгу тодорхой байх хэвээр юм шиг санагцсан. Би ч бас өнгөрдөг зун бас Монголд очиод бас тэрэн дээр айгу стресстэж ирсэн. Өмнө нь ч өөрөө бас ажигладгүй л явсан юм байна л та. Одоо ингээд энд бол гэрлэн дохио бол нэг их байхгүй. Гэрлэн дохиоггүй. Гэрлэн ер нь дохиог ер нь байр ашиглахыг одоо нэг зөвшөөрдөг юм билээ. Одоо өөртөөч дургу юм билээ. Айгу их зардалтай гэд. А тэгээд тэрийг юугаар зохицуулдаг вэ гэхээр энэ тойргоор зохицуулчихд юм билээ. Тэ? Тэгэхээр чи ингээд тойрог тэгэхээр чи манай Монголд хэд хэдэн бас тойрог байгаа шүү дээ тий. Тэг энэ тойрог дотор яваа машин ч одоо энд болвол одоо хамгийн давуу эрхтэй яваад байгаа. Тойргийн дотор явж байгаа машин гадна байгаа машинууд нь зам тавьж өгнө гэдэг юм маш ойлгомжтой. Тэг энийг бас манай монголчууд болохоор Монголд байгаа хүмүүс маань энийг юусэн хэрэглэхгүй байгаа даа санагддгийг. Шууд л энэ гаднаас дайрч орж ирэл тэр тойрогт байгаа машин ерөөс бадлий байхгүй гэл ингээд тий. Тэр манай Монгол тэгж яг машин барьж явдаг жолооч нар хэрвээ гадны нутагт машин барих юм бол энийг айгүй анхаараар тэгж гад аваар хийчихгүй би бас тэрэн дээр айгүй их айсан. А бас нэг юм энэ ерөөсө гарц гэдэг юмн дээр хэрвээ хүн ингээд ойрхол очичихвэл машинуу зүгээр өстө шууд зам тавьж өгдөг юм бэ. Гарцсан дээр л гараа явж ивэл одоо энэ гарцны тэмдэглэлгээ байхад тэг манайх болохоор ерөөсөө нөгөө гарцсан дээр зогсоод байгаа мөртлөө нөгөө зам тавьж өгөхгүй тэгэл машинууд нь яваад тэг би бүр тэрэн дээр амар стресстэжсэн л та. Тийм. Тэгээд төгжрхийн хувьд бол энэ төгжрдгийм байлээ. Төгжрдэг хэд хэдэн бас цагтаа мэдээж ажил таарах, ажил руу явах. А гэхдээ ингээ яг монгол шиг одоо хиний очрог хийдэг шиг Америк шиг ингээ нам зогсдггүй ингээл хөөх юм мөлхөөл яваад идэгийм байлээ. А тэгээд эднийх нь ч нөгөө одоо аль болох нөгөө нийтийн тээврээр хүмүүсээ зорчуулах гал тэгэл энэ нөгөө юуг л яах гал нийтийн тээвэр дээр амар хүч хайд юм бэлээ аль болох нөгөө хүмүүсийг машина баг унуулах гал тэгэхээр манайх Монгол Улаанбаатар хот бас нэг тэр тал дээр айгүй сайн бодлого баримаарч юм шиг санагдсан тий надад нэг ийм санаа гараад явуучлаарай. Би сайн нөгөө жолооч нарын өөрсдийн хов хүнийхэн зүгээс ярьсан шүү дээ соёлын тийм ээ
Хоёрдугаар дэх юм бол нийгэм нь өөрсдөө энэ төрөйг бас зохицуулж өгөөд байгаа юм шиг санагдаад байна. Яа гэхээр зам болгох стандарттай. Энд стрит гэж байна, авеню гэж байна, тий одоо өргөн чөлөө эсвэл годам гэд тий. Ерөөсөө энд ингээд нэг хоорондоо шүргэлцсэн хүн ерөөсөө байхгүй байгаа юм. Яагаад тэгэхээр хүн болгон одоо юу гэдэг 3 4 дуусар хороолт машин барьсан, 69 дуусар хороолт машин барьсан нэг л замаар явааддаг гэхгүй ерөөсөө. Ерөөсөө одоо 3 4 чи нарийнхан болчдаг да 19 ч өргөндөө гисэн юм байхгүй. Ерөөсөө л 3 усалтай бол 3 усалтай. Игнээ байр нь яаж игнээ байр алтна гэж байхгүй шүү дээ тэр чинь. Хурдны зам руу орох нь ойлгомжтой, гарах нь ойлгомжтой. Тэгээ ерөөсөө альч Америкийн альч хотод очисон яг л нөгөө зам. Яг л манай гэрээ уртлах замд яваад байгаа байхгүй. Тэгэхээр өөр одоо өөр газар очиод одоо хааш ирэх хүлээ, баруун ирэх хүлээ, зүүн ирэх хүлээ, игнээгээ буруу үйлчлэх гэсэн юм айц ерөөсөө байхгүй. Гурван игнээтэй зам ийм байна. Стандарт нь яг тийм. Одоо нөгөө чих нь ямар байна, автобусны буудал ямар байна, юу нь ямар байна бүгд. Одоо нөгөө өргөн чөлөө бүр том 5 игнэтэй тийм том замууд. Одоо маань 1 дуур хороол, 10 дуур хороолын урд дуур яваад идэх тийм замууд нь бас яг хэсгэн. Тэгэхээр хүн ерөөсөө нөгөө игнэ байр буруу эзлэх гэсэн ойлголт байхгүй. Яг л нөгөө гэрийнхээ урд барьж исэн шигэл дахиад 3 4 дуур хороолт очил яг л юугаар эзлэх явчихж байгаа байхгүй. А тэгээд дээрэс нь яг үн тэр сайн төвшөөгөө хэлдэг нийтийн тээвэр гэдэг имийг маш сайн зохицуулж өгдөг юмсыг санагдаад байдаг. Заримдаа одоо юу гэдгийг манай Монгол ерөөсөө автобус чинь хувийн компани болсон, такси хувийн компани болсон тий. Тэгэхэд энэ Америк байж, Америк ч, Японо ч, Солонгос ч, Хятад ч ерөөсөө бүгдээрээ тэр нь уусчих. Ашиггүй байсан ч болно. Энд чинь манай чинь хувийн компани учраас ашигла хийх гээд тэр чинь ингээд өндөр үн тавиад байгаа ш. За автобус ч гэсэн багы таксицэн дээр юмсэн, өөр юм гэсэн машинтай байсан дээр юм гэдэг тий. А энд бол тийм байхгүй юу? Автобус нь хямдхан, ус ашиггүй л байх. Яг түр хүн 2 доллар төлөөд тэрүүгээр нэг хүмүүсийн цалин өгөөд машиныхаа эвдэрлийг, автобусныхаа эвдэрлийг ягаад баг болчтой юм санагдаж байна. Аюу хямдхан юм ерөөсөн тий. Тэр бас цаанаасаа ингэж бас нийгэм нь өөрөө ус нь өөрөө ингэж зохицуулж өгөөд байгаа юм шиг санагдаж байна. Харин тийм ээ. Энд ингээд хараад хахад улс ерөөсөө ховд өгд болохгүй хид хидийн юмнууд байна. Одоо энэ зам тээвэр, зам байна. Зам нь өөрөө дээрэс нь нийтийн тээвэр нь өөрөө тэгээ дээрэс нь энэ одоо энэ урлаг соёл нь ерөөсөө ховд ерөөсөө шилжүүлж болохгүй улс өөрөө энийг гартаа авч бодлогоор ингэж одоо ард түмэнд хамгийн их нөлөөлдөг юмнуудыг амьдралд нь нөлөөлдөг юмнуудыг л яг үеийн үед ерөөсөө ашиггүй байсан ч хажуудаа л чирээл өөрсдөө ингээл толгой дээрээ суух ёстой юм шиг санагдсан. За төвшөөгийн хувьд за энэ сэдвийг юу яах гэж хөндвөө? Тэр би одоо сүүлийн 2 жил миний хийж байгаа ажил машинтай явдаг ажил гэхгүй. Тэгэл би харж идэг. А түрүү очроогийн яриад исэн нөгөө торгуулаар шийддэг гэдэсэн шүү дээ. На яг энийг ярангууд хаягжилтын тухай бид нэр ярих маш нийт хэрэгүний шаардлагатай болж байгаа шүү байгаа юм. Яг тэгвэл энд чи орж ирээ бүртгүүлсэн болвол ямар нэгэн байр түрээсэлсэн ч байна уу, удалтаж авсан ч байна уу, ямар нэгэн хаягтай байж иж бүх юм нь ихэлдэг амьдрал нь. Тийм болохоор би машин авах юм бол миний нөгөө нэг машины номероор бүртгэх гэж шүү дээ. Аа тэгэл би ямар нэгэн зөрчил гаргах юм бол тэр чин камер дүрт чинь тэгэхээр манай пост шуудхан гар нөгөө юу ороод ирдэг. Торгуул ороод ирдэг. Буултах ямар ч арга байхгүй байна. Ус хийдгэн үү тэрийг төлнө. Та тийм юм хийсэн тэдийг төлөө гэл төлөх төлбөрийн хуудастай нь явуул чин төлөхгүй заргалдах юм бол тэгэл хайчин тэгж байж бол төлбөрийн цаана нэг алдан балдан тооцож ихсэ шүүгэд шилжүүлэх үнийн дүн төржүүл шилжүүл чин тэгээ шүүгэн шийдвэр өрөө тэгээ дуусаа. Тэгээд ахарч хин тентэ тэмцэлдэх юм бэ? Хинч тэмцэлж чадахгүй болчих жоохгүй. Тий. Тэгэхээр хаягжилт гэдэг юм их чухал юм шүү. А түгжирж ийн үйл бас түгжирж ийн. А түгжирэлт миний харж байгаагаар энэхийнхний харж байгаагаар бол а түгжирэлт хувь хүний өөрийнх нь машин барих чадварч гэдэг юм уу? Машин барих соёлол их чухал юм шүү. Хүлээцтэй байдаг. А жишээ нь хажуу талаас машин ороод ирэх юм бол одоо шин нэг машин зам тавиад өчөх юм бол араас нь цуваад бүгдээрээ орж орохгүйгээр нэг нь яваал Тэнгүүд замдаар зөксөн машинд явангууд жишээ нь ардлынх нь машин ахад нэг машинаа явуулчихж байгаа байхгүй юу? Нэг нэг. Ингээд ойлголцоо сүүлжөөд явчихгууд нь нөгөө тэрний ардтал байгаа ч гэсэн нэг нь орчингууд нь орохгүй дайрахгүй яг тийм хүмүүс байна л та. Ер нь ихэнх тохиолдолд тийм байхгүй уур сүүлж
хүмүүсөө суулжаад бүгд уучраа болоод ингэж явчихж байгаа байхгүй. Ямар ч хэрүүл уурулгүй. Аа бас нэг сони юм машинтаа явж байгаад радио мади унтраастай байхад энэ тэнд аваар болох юм болоо шууд тэр шугам дайраад ороод ирдэг юм лээ радио асаа. Харин тэр айгүй мундаг юу байлээ шүү. Би тэрс анх би тэрийг амар цоцсон шүү. Тий. Наа сайн байцгаана уу мацгаана уу гэл одоо А1-р зам дээр явж байгаа машинууд анхаараар А1 дээр аваар гарсан. Тэнд бүрэлдэхүү очсон байгаа. Тэр А1 руу явдаг тим А1 руу ордог тим замууд ингэ төвчөрсөн байгаа. Тэнд ачаал ихтэй байгаа. Онцгой шаардлагагүй бол А1-ээр бити яваарай. Тэнгуута дараачийн замын зөвлөлдөгтэй та тим замаар бас явж олно гэд. Тэнгууд хүмүүс чинь нөгөө тийш явах гэсэн хүмүүс чинь тэндээсээ буцаа явчих юм бол тэр чинь бас түгжрэлийг сааруулчихж байгаа нэг аргал юм байна л да. Би бас тэгж бодож байсан. Тэр нь амар мундаг систем билээ тий. Тэр сонин шугам нэг эфэ маятай. Тий. Шууд дастаад ороод ирдэг юм биш. Хөгжим унтраастай очих чинь хөгжим асаагаад ороод ирдэг юм биш. Тий. Тэр чинь. Аахтар. Тийм нэг юм байсан. Тэр бас их гоё шийдэл юм билээ. Тий. Гэтэ наа чи навигашн хэрэгэлдэгөө. Одоо Google мүглээ. Баян хэрэглэн. Бага штэ. Битүүл хэрэглэн штэ хүмүүс. Тэрнэр гарах. Одоо сүүлийн үеийн юун түгжээ мөгжээ бүх мэдээлэл нь гарах уу? За одоо яста мэдхгүй би нөгөө нэг тийм машинтай навигашн хэрэглэж явж үзээгүй. Яг тийм юм баг уу? Гар юуны гардгийг. Гэхдээ хамгийн сонирхолтой нь тэр шууд FM дээр тастаад ороод ирдэг тэр л их мундаг систем надад санагдсан. Амар юм байна. Энд бол тийм байхгүй штэ. Амар мэдээлэл үү штэ. Энд бас яг тийм юм билэ. Хөгжим унтраастайгаа дүрл цочл шуу шугам нэгдэл тэн тэн тэгэд аваар гарсан шүү тэргээр яваараа маваараа гэж ярьчихдээ л. Хаа тийм ээ. Тийм нэг юм байсан. Тэр бас их сони юм байлээ. Тий би бас тэр чинь бас саяхан бас нэг сонссон шттэ бас машитаа явж байгаа бид нар нэг тесто мундаг юм байлээ гэхэл бүр гайхаал. Тэгэхээр машин их өнөг үйл энд машин их үед бол маш их байна. Одоо сүүлийн үед ийм их юм авж шттэ. Гудамжинд нэг нөө автомаар явж байгаа машинуудыг харуулаад машин болгоо нэг хүн явж ийн гинэ тэрийг харуулж байгаа. Нэг хүн болгоо нэг машин унах гэдэг байхгүй ядахтаа ингээд нэгэлтэйгээ цуг яв энэ гэсэн утгатай. Тий. Аа зөв. Тэгвэл нөгөө машины хөдөлгөөнийг багасгах гэдэг шүү дээ. Тий. Тэгээд тэрний уйлдуулаад нийтийн тээврүүд амар арга юм жаавж ийн. Одоо урд нь илүү үнэтэй байсан бол нилээ хэдэн жилийн өмнөөс а нэг өдрийн 1 евро гэж жилийн 365 болгоод жилийнхаа нөгөө нэг картыг хямдруулчих жоох байхгүй. Тэрнээс ууш маш их хүн нэмэгдсэн гэдэг саяхан надад нэг юу ирсэн юм аа. Мэйл ирсэн. Манайхыг одоо тэдэн сая хүн хэрэгэлдэг болцсон энэ гэдэг. Тэр жилийн картыг маш их хүн авж ийн гинэ. Эдний нөгөө жилийн карт авчих юм бол таксинаас бус бүх хүмүүнд явна. Тэд нар ч бүгд хөвжрөлгүй явна. Автобус чи хурдны замаар явах шаардлага байхгүй хотод төр явна. Автобус чи өөрийн гэсэн замтай. Аа тэгээд автобус хэрвээ хөдлөх гэж байгаа бол хажууд нь явж байгаа машинууд урд уран дайраад байхгүй нам зогсно. Автобус хэлж явах хэвээр. Автобус ирэх гэж байгаа бол цааталт нь байгаа машин зогсч хүлээж хагаад автобусыг эргүүлчихэд иргэн араас нь. Тий. Гэх мэтлэн зохицуултуудаар бас энэ замын төгжрлийг шийдээд ах шиг надад харагдаад байна. Замын төгжрлийг шийдэж ин дээрэс нь нийтийн тээврээ дэмжиж өгч штеп. Тийм багаз. Нийтийн тээвэр маш их оройлтой юм шиг байгаамаа энэ замын төгжрөл одоо энэ нөгөө эн чинь цаашлаад нөгөө нэг автомашины хэрэглэн дүртэл хэрэггүй болоо заавал машин унах хэрэггүй л байна л да бол нь бол сургууль гэр хоёрын оронд хүүхэд өргөж хөө оронд машинтай байх хэрэгтэй. Үсгүй бол нөгөө нэг ингэж ярьдаг штеп. Хүмүүс нэг машинтай байртай гэж. Аа. Заавал тэгж ярих гэж машинтай байх бас хэрэгтэй хэрэггүй юу гэдэг юм бас байгаа л юм. Хүнээс дутахгүй ч гэдэг юм уу те. Тэг ямуу бол нөгөө нэг нийтийн тээврийн үйлчилгээ нь их сайн өндөр хөгжсөн байх юм бол а өндөр хөгжих юм бол бас энэ хүн болго машинтай болох гэдэг хэрэггүй шаардлагагүй болох байх л да. Хин л одоо тэрэнд чинь бас нэг хэдэн жил лизингээр ингээл төлөөл явъя гэж бодох юм дээ. Тийш үү. Хангалттай нийтийн тээвэр нь таксинаас хурдан тий. Хувийн машинтай байснаас хурдан үйлчилгээ үзүүлээд байвал хүмүүс нэг тийж бодохгүй л байлгүй дээ. Аа. Тий. Би зүгээр яг хоо энд нөгөө өөрөө тэгэл өдөр болгон нөгөө ажлын шаардлагаар ингээл явж байгаа л тэрийг харж идэг тэгээд нөгөө нэг
харж гайхсан байхсан юм аа л ярий гэж бодохгүй юм. Зөв зөв. Америк шивэдэд хоёр тус ямар байдгийн болоо, адилхан байдгийн болоо, яадгийн бол гэд. Ер нь бол ойрлцоо, ойрлц тээ. Тэгтэл манай Монгол л энэс бүр амар ялгараад идэхтэл гайхаад идэв. Одоо жишээ нь ингээд энэ замын төгжрөл мөгжрлийн арилгын инээтрий гэхээр нөгөө энэ хүнтэйгээ биш те тэр одоо тэр төгжрөлийг чи хэн үсгээд байгаа машин өөрөө биш те дотор нь жолоодж яваа хүн л өөрөө соёлгүй бүдүүлэг жолооддаг ч юм уу те тэрнээс л маш их төгжрөл бол хамаарж байгаа штэ чи хүнтэй нь биш нөгөө машинтаа тэмцээд идэв штэ манайх чи те машины багсгий тгий ингээ гэл миний бодлоор наадыг соёлтой боловсөн явах эн тэр гэдэг дээр л хүч аямаар санагдталтах. Хэдэн өдрийн өмнө нэг эмэлгийн машиныг нэг пүрүүс гоч авч шахаж зогсдог. Өө тэр үнэн шүү дээ. Тий, тэрийг бариад тэр жолоочийг барьж авсан гэ. Яас гэсэн 44 настай нэг эмэгтэй хүн байна гэд. Төнгөдлө 3 сар жолооны эрхийг хасангуутлаа 50,000 төгрөгөөр торгсон гэв. Харин тий. Яана. Би бол бүр тий, би бол бүр жолоодох эрхийг хасаад 500,000 төгрөгөөр торгочмаар байгаа байхгүй. 50,000 төгрөгөөр торно гэдэг чинь бас л бас. Энд хэрвээ тэгээ хаасан бол за дуусаа баг шорон дарах байсан бахуй. Бүхэл бүтээ нөгөө юуны тэргийг штэ тий. Тий. Хөргний тэрг хөргний бүгд тэр баг даалуулах байсан. Тэгэхээр манайх бас энэ тал мал айгуусаа бодмоор юм шиг санагдсан тий. Энэ торгуулыг би бүр чангалаа ичмэр санагдаад. Шивэдэд бас тэр торгуулна гэдэг яа бурхан минь тэр юуны газар мазар а нөгөө зөвшөөрлгүй газар тэр тавьцсан байцсан байх юм бол за тийгэл өнгөрөө ирсэн. Тийм байгаад. Эднэрсэн тэгээ торох гэж мэдрүүлээ ашиж байгаа юм л да. Би ч н одоо цалин мөнгө аваад явчихаар чи хин торгуул. Хамаг. Би чи энэ Америкт ирснээс хойш баг нэг 3,000 долларын торгуул өгсөн шүү. Баг 10 цай төгрөгийн торгуул. Тэр ч бас харамсалтай байгаа зү тий. Гомдоод гэдэг байхгүй бүр. Йой. Хамаа он тэгэл нэг амар юм яг торгуул ирчих юм бол юу ч хэлээд нэмэр байхгүй. Бах. Одоо тэр нөгөө нэг машины нөгөө зогсоол шалгадаг хүмүүс байна. Тий. Аа машинаа. За тэр нэг ирээд нөгөө нэг хар тэр нэг уншуулдаг ямаараа уншуулчих юм бол гараас юу ч яриад хэрэг байхгүй. Байхгүй. Өөстэй too late гэж юм. Бүх зовлон сонсоол торгуула бичээ сонсоод зогсоод байна. Тий. Зовлон сонсоод зогсоод байна. Маш. Тэр сонсоод сонсож байгаа нөгөө төлбөрийнхөө хууц гялгар ууд нь тэгээд нөгөө бороонд нь оруулахгүй. Тэгээд нөгөө шилний юунд нааж авчуулчихсан. Тий. Тэгээд нөгөө зовлон яриа сонсож байгаа үндэ өгөл маш их харамсалтай байна. Та хэвээ заргалмаар байгаа бол төвдөр очиж наадхаа яар заргалдаараа гэл тэгэл яваад өгнө. Би уучлаарай би ажиллаа хийж байна гэл. Тий. Тэр би бодоод идэв. Тэр хүмүүс а тэгэж нөө хідүүн үнд торгож моргоснороо бас урамшуулал авдаг уу? Тийм болоо тэд нэр их мундаг тэгж ажиллаж байгаа хөөх. Айгүй сүрхий ажилтдаг тий. Тий. Тий нөө. Манай нэг жолооч тэгж ярьдаг шнь нөө жита тоглоод гинэ. Аа. Бол житан дээр таач ийм хүмүүс байхгүй. Байвал би бейсболын зөвхөрөөр идэрсэн бүгдийн бейсболын зөвхөрөөр зөхөөд яанай гэдэг. Харахаараа л тэрийг байнга ярина. Өнөөдөр нөө ажилтаа явж байгаад орой житага тоглоод гинэ. Аа. Тэгэл Филиппийн хүн л дээ. Аа. Тэгэл нөгөө чинь тэрийг яриад миний житан дээр даач байхгүй житан дээр байдаг бол эдрийг сте яан яан л амар л юм. За үнэн голосоо дургуй зайл. Гэхдээ өөрийнх л алдаа шүү дээ тий. Миний л алдаа яа тий. Өөрийн бол тийм аа. Ядчихэд анхандаа нөгөө торгуул авчаа лээсээ төшөөг илтгэр хэрвээ та заргалтаар бол манай офстер гэдэг аа тэрийн барай л зүгээр сте захаа махаа очил би гомдталтай нэгдсэн би 21 хоногийн дотор та төлөхөөл тэрэн шууд дабл та явцдаг яа юу шүү хөрл мурл нь болгосоор байл 21 хоног шин эх хөрх юм тэгээд мүч нөгөө хэдэн доллараар авсан дөрөв шууд 300-д болчихсон Нэ шүүхт нь орсон ч миний буруу юм чи читгэл гэж тэгээ уран зүйл хийж байгаа. Одоо зэр аваад тэр дорнд билж байгаа юм чи. Өмнө чи зөв педал зайл таа. Нэ шиш монд хил амтай шиг спаална гэдгээс одоо зөв аваад шууд хөлн газар тэг. Манай харин энэ торгуулийн системийг гэдэг нэг тийм төлөөд өрөх юм бол торгуулийн системийг л та гоцоолох. Нэгдүгээр чангалаад хоёрдугаарт одоо энэ нөгөө торгодог төлдөг энэ системийн ингээд маш хялбархнаар те ингээд шийдэд өгчих юм бол хин энэ айгүй амар болчих жоохоохгүй те
Тий. Надад л энэ хаягжилтыг л их сайн Оо, тэр хийгээд бол. хэн хаана явж байгаа нь тодорхой болгочих юм бол торох шиг амрах юм байхгүй юм шиг санагдаад Тий. байдгийн. Гэхдээ хамгийн гол хаягжилт... нь нэг аа хаягжилт гэхдээ Монгол бас нэг бодол бас гайгүй болцсон баха. Гэхдээ ер нь хаягжилт байгаа л да. Тий. Тэгтэл эвгүй шүү дээ. Гэхдээ хөдөө бүртгэл хөдөө бүртгэлтэй мөртлөөс хотод бас амьдраад байгаа хүмүүс зөндөл байгаа шин. Тий. Хороо хороо өрн дээрээ очиод нэг бүртгүүлчдэг. Одоо би нэг жишээ нь шүү дээ. Би бол тэгэл байжсэн шин. Тэр мөрн дээр нэг санаа зовдөгчгүй тий. Би бол санаа зовдгүй л байсан. Тэгэл байждаг ус шин. Сэлэнгэд нөгөө нэг бүх юу байждаг. Тий. Тэгсэн мөртлөөс хотод тэгээд хороо өрн дээрээ бүртгүүлсэн хот руугаа шилжиж ирээгүй. Тий. Яг би өөр мөрөөс ахуулаад нэг тиймэрхүү хүмүүс байна бас. Тий. Энд чинь яг юуны чинь яг тэр хаягчлалтын төлөө яг тэгдэм билээ. Одоо би ингээд үнэлэхээ авах ч юм уу эсвэл одоо нэг банкнд нэг аккаунт нээхэд дандаа ерөөсөө гэрэлтж ерөөсөө хоёр цахийг заавал авчраа гэдэг. Аа. Юу ч хийсэн нэг одоо нэг юу ч хүссэн ерөөсөө гэрэлтээ ерөөсөө хоёр цахийг авчиж баталгаажуул гэж байгаа. Тэгэхээр бид нар чинь яг тэрийг яахынд бол заавал хаяга нүүсэн ч гэсэн гээс шилжүүлээд байгаа байхгүй. Тий. Аа. Тий. Гэхдээ манайх чинь ямар банкнд очиход ямар тийм захиа нэгдэг биш. Юу ч байхгүй юм шиг. За ана гэрээ хаяг явуулчлаа нэг зэрэг. Тий. Тэгэл гэрээ хаяг маяга худлаа хилцэн мэлцэн байдаг үст. Тий. Тий. За за. За. Тэр бас зүйл. Энийг бас бодох ёстой л асуудлын нэг юм байна. Тий. Тий. За очроогийн хувьд. Миний хувьд би нэг юу асуу гэсэн чинь энийг асуух юм болохгүй. Эсвэл зөөр яг хөнгөн гэд нэг юу асуучих юм бэ? За. Зөөр хөнгөн яачих гэд эрэгтэй хүний гоос хоёрын бодлоор одоо эрэгтэй хүний гоо сайхан гэж дотор гоо сайхан биш шүү дээ тийм ээ гадна гоо сайхан. Яагаад гэхээр би нөгөө 7 өдөр өмнө лөө 2 7 өдрийн дээр төвшөөгийн влогийг үзчихсэн чинь дөлгөөн бичлэг хийгээд миний хайр амьдрал нухлагдаад гэсэн мөр үйтсэн. Тэгээд би бодчихлаа юм эрэгтэй хүний гоо сайхан гэж үсээ цсуулаад одоо болчихдгийм бах таа гэж бодоод тэгээд бодчихсон байхгүй. За энэ эрэгтэй хүний гоо сайхан гэж яг юм. Эмэгтэй хүмүүс бол ингээд нүрээ будаал одоо гоо сайхан нөрөөл тээ. Хон сурууга бодоод гоё хувц өмсөөл гэдэг. Эрэгтэй хүний зүгэл гоо сайхан гэж яг юу юм. Тоор яаж гоо сайхан да анхаарч юм. Начас чи чи айгу амархан хөвгөлтөө гэдэг дис чи яг ярих гэсэн чи айгу хэцүү юм болгоо хэцүү шүү дээ. За. Астри төвшөөгөөс эхэлэх үү? Тэгээ дараа нь шивэдэ төвшөө яриадах уу? За, чамаас эхэлээ. Би ч бас зүйл багш. Йоо, за. За, миний өөрсдийнхөө хувийг ярьмаар шүү дээ, тэ? Тийм шүү дээ. Чи яаж гоо сайхан да анхаараад. За, тэгэхээр ийн юм байлээ. Би Монголд байхдаа болоод аягүй их гоо сайхандаа бас яг анхаардаг байсан юм шиг байгаа. Одоо энд байгаа. Энд чинь нөө монголч бас нэг ари өөр ажил төрөл хийдэг. Одоо энд чинь ресторанд ажиллаж байгаа болохоор би чинь үнэртэй усч түрхэх хэрэг. Би чинь өөрийнх үнэртэй ус сонирхолтой, үнэртэй ус дуртай байхгүй. Тэнгүүч нөө ресторанд ажиллаж байгаа учраас үнэртэй ус түрхэх хориотой байдаг. Тэр чинь хоол хийж байгаа юм чинь үнэртэй ус түрхэхэр чинь өөрөө шууд тэр чинь нөгөө толгой эргэлтийн байдалд орчиж байгаа байхгүй маань сурлын байдал. Тэ. За тэгээд ингээд нөгөө эрэгтэй хүний чинь бас нэг гоо сайхны хамгийн том эрэгтэй эмэгтэй гэлтгүүд тэр үнэртэй осны асуудал ингээд кэнсл хийгдчихэж байгаа. За тэгээд одоо нөгөө гаднахтлын хувцлалт гэдэг байгаа шүү дээ. Гэтэ одоо болоо зүгээр айл болох ол энд байгаа учраас ингээд айл болох л би дэвтэх нөө би тамирын уфцал өмсөөл ингээл те явдгийн болчихжээ. Тэгээд одоо ёстой чиний хэлдгээр ёстой бид чинь нэг сахлаа аваад үсээ засуулахаас өөр одоо нэг нэг цэмбих өөр явж юуг шансгүй болчихж байгаа байхгүй. Шансгүй. Бидээс ши одоо амар гочтой пижак өмс ажилдаа ууг нь тэгж явуул их гоё л доо. Тэ? Тэгээд даач тэгээд өдөр болгон тэгээд яваад байх шаардлагач байхгүй болцооч байхгүй болчихж байгаа учраас ер нь гадны нутагт хар бор ажил хийж байгаа хүмүүс бол нэг тиймэрхүү байдалтай байдгийн. А зүгээр хувь талаасаа бодоод мэдээж би өөрөө гоо сайхан одоо гоо сайхан гэж хэлэхээр одоо бас эрэгтэй хүн дэр нэг хавцалдахгүй үг юм а тий. А зүгээр арчаа гэх юм уу да тий. Нэг тийм жоо өөрийнхөө арчлах ч гэдэг юм уу. Тэр тал дээр бол бас би бас нөгөө нэгдүгээрт өөрөө урлагийн хүн а хоёрдугаарт бас нэг бас нэг одоо нас ахиж байгаа учраас тэр тал дээр бас нэг жоох нь те
өглөөдөө нэг гүйж барьж те дасгал сургууль хийжээж нэг өөртөө нэг жоох нас ахих тусам өөртөө анхаарлаа жоох ахиулахгүй бол зарим нэг ирчүүд маань ингээ Монгол ингээд Монголд байгаа найзууд эдгээр ингээ харахаар одоо 30 гараал за зарим нь ч ингээ 40 руу орж ийн өөрийгөө хайцсан л харагдах юм шиг за хүүхдүүд маань болж байвал нэгжээвэл би юу ч өмссөн яах вэ гэж яах шиг тэгээ амар амар гүзээ суудсан. Тэгэхээр ирчүүд бидний гол гоо сайхандаа анхаарах юмнууд маань энэ нүүр царинаас илүүтэйгээр би бэлтрийн хөгжил нас ахих тусам тэрэн дээрээ л анхаарах хэрэгтэй юм шиг надад санагдсан. Эрүүл мэндийн талаас аа. Эрүүл мэндийн талаас. За эмэгтэйчүүд бол мэдээж эрүүл мэндийн талаас анхаарах л байх л да. Тэгэл давхар бас нүүр аам те тэр үс гизгэндээ бол анхаарах нь бол ойлгомжтой. Ирчүүд бид бол тэр эрүүл мэндтэй л илүү анхаарч илүү их зөв хооллож илүү их хөдөлгөөн хийж илүү их те тэр тал руугаа л болох нас ахих тусан тэхэл хэрэгтэй юм шиг санагдсан. Аа. За. Австри төвшөөгөө. Шот өөр дээр үс цаадаг штэ. Ингээл бай. Төвшөөгөө. За та миний гоо сайхан гэж тэгээд мэдгүй гоё сайхан харагдах талаас нь бол миний гоо сайхны нууц одоо байглаараа л байна да. За. Яг би бол үнэхээр одоо тэгээд нэг Канад би одоо тэгж мэж үзээгүй л та одоо шинэ гоо сайхангийн гутал би шууд одоо ингээл нэг юу гэхтээ нөгөө масок заасыг тавьдаг юм уу яад гэсгүй бол өөрийгөө гоё харагдуулах энэ төр шиг юм уу. Тэр талаас нь л ойлгоод байна л да. Аа. Миний ингээд сахал их урган тэгээд дээдлийн сахал тавьчихаар нэг жоохон ингээд нэг зүс дараад байгаа шиг санагдаад ийм зөхгүй байгаа шиг. За одоо тэр дээдлийн энэ сахлаа аванда ер нь. Тэгэл ер нь л боллоо за нэг атга харагчил гэж боддог шүү дээ би. Тэгэл нэг цэвэрхүү уфтаа л явж ивэл уранхаа цорхоо байхгүй цэвэрхэн л байж ивэл тэгэл миний одоо гоо сайхан баг болж байна. Одоо тэгээ гоо сайхан нэг бас яг юу гэж ойлгохгүй бас өөрөө сайн мэддэггүй л байна да. Би бас энэ дээр нэг яг ямар талаас нь цэвэрхүү уцлал байгаагаа ил хэрэглээл яг хүссэнээ өмсө зүгээр л явж байгаа тэгэл болох үгүй те. За би бас энэ дээр гац юм нэмээд хэлчихвэл өгшөө. Би бас ингэж бодд юм а. Хоёр бас яг нэг л энэ сэдвийг гоо сайхан гэдэг энэ сэдвийг ярьсан юм чи би бас өөрийнхөө бодож авд энэ юм хэлчихье гэж бодож байна. Бид нар энэ огт танихгүй огт харж байгаагүй хүнлээ зориулж аягих гоёд нь штэ тий. Тий тэгэнгүүтээ за гарчаад ирээ нэг найз нөхдөөгөө уулзаад ирээ ч гэдэг ингээд гарч марахтай ингэхээр тэгсэн мөртлөө хамгийн их өөрийгөө чөлөөтэй хайдаг иймэрхүү юм маань гэртээ тэр тусмаа хайртай ханийхаа хажууд дөрөв хүүхдийнхээ хажууд эдгээр аягүй их ингээ хайдаг юм шиг надад харагдаад идэг байхгүй бид нэр. Тэгэхээр энэ маань нэг талаараа аягүй буруу юм шиг надад санагцсан. Хоёр энэ дээр юу гэж бодчих вэ? Аль болох энэ хайртай хүмүүсийнхээ хажууд аль болох те хүүхдүүдийнхээ хажууд тэр тусмаа аав нь болов их сайхан хувцалж их сайхан гэртэй байж байгаа хугацаанд хамгийн их л одоо тэдний нүдэнд харагдж байгаа цаг хугацаа бол тэр шттэ. Байхгүй бол эргээд ингээ аавыгаа бодохоор миний юм аавч те хөөх юм ин гээд нэг тийм дурсамж үлдэж орж ирэх гээд байгаа байхгүй юу? А бас ханийхаа хажууд анх танилцахтаа бас нэг те ямар цэмгэр ямар өөртөө арчаатай байлаа. За тэгэл нэг герт ороод нэг олон жил олцохоороо за би бол нэг ийм хүн гээд ханийхаа хажууд ингээл нэг гэрийнхөө ховц гээд нэг дандаа нэг хогийн ховц өмсөөл ингээ бас байгаад иж болохгүй юм шиг санагдсан. Энэ тал дээр би бас нэг ийм л бодолтой байдгийн тэр танихгүй огт харж байгаагүй усуудад зориулж гадуур явахтаа тий гоё хувцас өмсөж гэртээ хайртай хаажууд өр хүмүүсийн хаажууд байхтаа аль болох тий би твтэхэн а дэхтээ манайх чи гэртээ юм чи муу хувцас өмсчихээ л ургага юм уу маа өмсчихдээ штэ би бол тэрний эсрэг үйдэг хүн байхгүй яг тийм би наатай чи өмнө сто бодож байгаа юм анх л ихнэртэйгээ танилцуул байдаг хамаа гангана байрал өмсөл гүдгэс одоо ол зөвөр цэвэрхэн л бол хамаагүй гэж юу яд болсон. Тэгээ одоо ихнэр битэр одоо болцсон ч гэж одоо болцоогүй хэдэн жил ч болж байгаа юм чаавс.
Тэртхээ одоо хизээ гонж өмсгөх бараг санахгүй шээ. Өчиргөө гэртээ гонж өмсгөх нь цааш. Зүгээр л хамгийн гол нь нэг тэр гэртээ нэг ургахаа овц өмсөөд өгдөг. За тэгвэл гэрийнхөө овцыг угаахгүй хэд хончоол те ингээл нэг хоолны юу юм уу толов молов болцсон. Тэгээл нэг тим хувцтай тэг гэрийн хувц юм чи ингээл яваад өгдөг. Тэгэхээр нөгөө нэг тэр нэг одоо эргээгээд ингээ хүүхдүүд нь ч тэгсэн аавыгаа дурссан ч ээжигээ дурссан ч нэг тиймэрхүү нэг дүр төрхөг орж ирээл тэнгүүдээ эхнэрээ нөхрөө үнэлэх үнэлвж нь үртэл тэр хэрээр ингээл өдр болгон унаад идэг юм шиг надад санагдсан шээ. Тийм ээ. За ер нь тэгвэл мэдээл авъя шээ. Тий. Тэр юуг эрэгтэй хүний гоо сайхан ингээд өмнө ч би нөгөө Монголд байдаг багтаа их л одоо ганган л байсан юм байна болоод тахад. Араг цалингийнхаа хэдэн үеийг хувцсандаг бол тэгэл их л гангалдаг тэрийг өөрийн гоо сайхан гэж бодоод байдаг. Энд ирснээс хойш ч юм уу эсвэл нэр яг нас яваадч тэр ерөөс эрэгтэйний гоо сайхан ерөөсөө би юм байл гэж бодоод байгаа шүү дээ. Тэгээ би бэлдэр энэ булчин шүрмэс ирүүл байдалтай. Хичнээн царай муутай ч гэсэн нэг тэвхэлсэн мөртөө тэ гоё цээжтэй зургаан булчин ялгарсан тим юм явж яхад л үнэхээр л гоо сайхан байгаа юм шүү дээ. Тэгээ тэгэхээр ерөөсөө ерөөсөө эрэгтэй хүний гоо сайхан бол ерөөсөө л энэ бие бэлдрэл. Тэрнээс нь шүү өөрөө олгон маск тавиал юм чи одоо ингээл хөмсгөө зулгаагаа тий. Аха. Тэгээ нэг бас зарим одоо маань зарим залууч үрч нь одоо урсгал их үе их одоо ингээл нүдэн дээр нэг контр тавьдаг болчихлоо шүү дээ тий. Аха. Солонгосчуудыг дөөр хагаад контр тавьдаг болсон. Зарим нүрэ пүүдэрддэг болчихлоо. Аха. Бас гоо сайхандаа л анхаарч байгаад байх л та. Гэтэ хамгийн том гоо сайхан ерөөсөө бие бэлдэр юм байна л гэж одоо яг ашигтай шүү. Гэтэ одоо бас сүүлийн үед залуучууд аягүй мундаг тэрэндээ их анхаардаг болчихсон шүү маа тийм. Гоё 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 залуучууд зөндөл байна. Гэтэ тэрэндээ бас зөв анхаарах ёстой юм шиг санагдсан шүү. Тий. Тийм баха. Сайн судалж, нарийн асууж, яг мэддэг чаддаг хүнээр нь заагч тий. Би тэр бодибилдингийн тэр уурагны хохирогч болсон зөндөө усуудыг бүр баримтын киноноос ч үзчихсэн. А дээрэс нь бас нүдэрээ ч харж ирсэн. Ёстой өрөвдмөр юм байлээ ээ базар. Тэгэхээр бас би билдэрт анхаарч байна. Тэр нөгөө тарай бас зих муу юм шиг үлээ тэр уудгаас гадна тэр тарай ч юм уу амар юм билээ шүү. А тэр тарай аюултай. Тэр тарай аюултай тэр судас бүдүүрүүлэгч аюултай ээ базар байна. Тэр мири нөгөө сүүлийн үр дүнгуудыг сонссон чи. Тэгэд гой харагдах гэж юм гээл. Тэгээд эцэстээ тэр чинь нэг 40 гараал 50 авруу төхөөд ирэхээр тэр чинь тэгэл тэр хүний чинь бүр өстөө тэр тодорхой хугацаанд гоё харагдуулдаг юм бэл. Тэгэл ингээд ерөөсөө нас ахих тусам ингээд чи бодтой ингээд амнаас нь ингээд шүлс нь ингээд зүгээр урсаад идэх болсон тийм хүнтэй би таарлцсан шин. Тэр уурагны гаж нөлөө ерөөсөө маш их уурах хэрэгэлж бүр хэмжээнээс нь хэтрүүлж бэлтгэл хийж ингэсээрэн байгаад нөгөө шүрмсүүд нь ингээд улам чангараа ингэсээр байгаа сүулдэ нөгөө чангас нөгөө одоо тийч лимит байдгийл бах л да хүнд ингээ те үргэлж тийч шүрмс юм чанга байх тэгээд тийч нас ахих тусам ингэжээж ингээ өөрөө их юугаа олох тэгтэл тэрийг ингээ маш хурдан болгонгуут нь нас ахих тусангууд ямарч ажиллагаагүй болчих ингээ шүлс нь өөрөө ирэхгүй ингээ гоожоол тэгээд ингээ хүүхч ингээ шүлсээ арчиж явдаг болцсон. Тэр булчирхаа нь ингээ байхгүй нөгөө юу хэрэгж байгаа саа үзэн мэтэ анхаармал юм байна. Тийм байна. Юу нэр бодоод байсан чи та хоёрын хэлсэн морг үний юм байна. Тэгээ эрүүл мэндэл одоо эрэгтэй хүний гоо сайхан байна. Өөрөөс эрүүл мэндэлтэй сайн анхаарч явах хэрэгтэй юм шиг байна тийм ээ. Аа. Тэгээд одоо ингээд хараад ахаар ер нь аавал арай эрт өнгөрөөд ийн үгүй юу? Аа аав. Тэгээд ээжлэр үлдсэн. Аав ч нэг юм уу? Аа яах вэ? Амьдралын нухчаа нухчаа гэдээ үздэй дээ гэ. Тэгээ нөө хэр баг юм тоохгүй юм олдвол идчихэл. Тэгээ яваад идэг. Тэгэл олдохгүй бол үлсгэлэн тэгэл идэж уухчихгүй тэгэл яваад идэг. Тийм шүү дээ. Тэгэхээр нээрээ бас залуучууд оо тэгэж урайлмаар л юм байна тийм ээ. Сайхан ямар ч ажил хийж ийж болно мэдээж бүгдээр аа хүмүүс ах хүмүүс хүний найз хүмүүс бүгдээрээ бас л эрүүл мэндэ сайн хадгалж л байх хэрэгтэй байна даа хэвчлээ. Тийм. Эрүүл болж байгаа бол илүү их зүйлийг бүтээх боломж ус байна тийм ээ. Тэгээд дээрээс бас тэгээд байгаа шүү дээ. Хайртай улсуудтай одоо өөрийгөө та нарт би хайртай шүү гэдгээ батлах хамгийн том баталгаа бол тэднийхээ нүдэн дээр ирүүл байж ирүүл байх. Тэр бол хамгийн том чи тэднэндээ аа үнэхээр хайртай юм байна энэ хүн бол гэж харагд одоо нотлохоо үзүүлж байгаа гэж тэр өстэй айгүй мундаг хэлсэн байгаа шүү те.
Тийм ээ. Ярээс өрөө хүүхдүүддээ ирүүл байж, ээж аавынхаа нүдэн дээр ирүүл байж ээж тэр чин та бүхэнд бол хайртай, та бүхэндээ бол тэг чин сэтгэлээс ханддаг гэдгээл илэрхийлж байгааг илэрлэгээд байгаа шүү дээ. За за ингээд дуусгах уу өнөөдрийнхөө подкастыг? Бид бас ингээд яриа суугаад явах гэсэн. Тэгээ өнөөдөр ч яриа хөөхөн богинохон болсон. Үгүй яг цагтаа. Яг таарсан уу? Энэ бүр ингээд яриад ах юм бол яриад байвал бүр хугацаа маань нилээ явах шинжтэй. Окей юм байна. За за тэгээ та бүхэн бас сонссон усоо тэр дундаа ирчүүд манай бүсгүүчүүд эдгээр та бүхэн бид гурвын ярьсан гурван сэдв дээр өөрсдийнхөө санал бодлыг чөлөөтэй илэрхийлээрэ. А бид гурав бас та бүхний энэ санал бодлыг сонсоод бас сайхан дараа дараагийнхаа подкастанда бас шингээх болно. За тэгээд дараагийн подкастаар бас ямар сэдв хөндөж ярилцмаар байна. Бүсгүүчүүдээс бас асуумаар байна. Ирчүүдийн юуг мэдхийг хүсэж байна. Яг ирчүүд бидний яг юуг сонирхдгийг та нар тэ тэрнийг бид гур бас нэг нүгө ярихад бол бэлэн байна гэж хэлмээр байна. Тийм биз дээ. Аа. Тийм ээ. За. За ингэ дуусгах уу? За тийм. За баярлалаа баяртай.